За, hi guys. Энэ удаагийн бичлэгээр тийм entertainment гэхээс ойлоо зүгээр яг Накама яах гэж анх эхэлсэн бэ? Ямар зорилготой вэ? Одоогоор яг юу хийгээд яваад байгаа вэ гэдэг зүйлсийн талаар зүгээр гоё ярилцмаар санагдлаа. Хамгийн анх нөгөө Facebook дээр пэйж нэгээ эхлүүлжсэн. За, тэр үеийг дагж ирсэн хүмүүс бол байвал мэдж байгаа байх. Тэндээ бол нөгөө жижигэн аксессуар аниме одоо принттэй юмнууд оруулж ирээ. Зараад бас өөрөө айгүй их өөртөө авдаг байсан. Ер нь ягаад энэ чиглэлээр явах энийг анимыг сонгосон бэ гэхээр Монголд тийм юм айгүй цөөхөн байдаг юм шиг санагдсан. Ерөөсөө цуглаа болдог ч юм уу хоорондоо ярилцъехээр зүгээр нэг хэдэн Facebook группүүд за тийм бараа бүтээгдэхүүн зардаг газар байгаа. Гэхдээ тэд нар болохоор хизээч нэг тийм буцаад нөгөө хэрэглэгч рүүгээ гэсэн зүйлсүүд ерөөсөө хийдэггүй тийм янз бүрийн юмнууд байдаггүй. Аниме одоо community зориулсан тийм нэг бас юм буцааж өгөх хэрэгтэй шүү дээ. Тим юм байхгүй. Ерөөсөө зүгээр л ингээд бараа ачраа зараад тэрийгээ цуцлаад гэж байдаг. Би бол ерөөсөө тим болохыг бол Накамаг анханасаа хүсээгүй зориугүй. Бүр хамгийн анх эхэлж захтаа л бодож байсан. За миний бүр ингээд хитийн зорилго болохоор те ингээд аниме коник одоо юу гэх юм аниме том фестивал зохион байгуулах тийм бүр хитийн холын зорилготой. За тэгээд 2 жилийн өмнө эхлээд анх бол би өөрөө ч бүр яг тийм бүтэн орж ойлгоогүй эхэлж ирсэн. Анх зүгээр л аниме үздэг, хаяа манга уншдаг, тэгээ сонирхолтой дуртай баг отоку болохгүй л явж байсан. Одоо ч отоку гэж өөрийгөө хэлэхгүй. Гэхдээ яг зүгээр тухайн үед бол өөрийгөө отоку гэж боддог байсан баг. Тэгж эхэлчихсэн. Тэгээд ингээд сүулдэ фигур захиалга авдаг болоо. Тэ фигур юм байт юм байна, тийм байт юм байна, ийм төрлүүд байт юм байна, энэгээрээ ялгагддаг юм байна гэж фигурыг нэлийн судалсан. Зарах гэдэг нь шүү дээ би чинь. Тэгээд юу зарж байгаагаа өөрөө мэдэхгүй байж бас болохгүй. Яг бүр төгс биш юм ахэд 40,000 фигур угаасаа бүгдийг мэдэх нэлийн цаг уурна. Ядаж анхан шатны мэдлэгтэй байх хэрэгтэй гэж бодоо. За ямар төрлүүд байдгийг за ер нь яаж явдгийг цуглуулдаг хүмүүс яаж цуглуулдаг. Тэгээд судлаад тэрнийхээ үр дүнд өөрөө ороод өөрөө нэлээд нэг хэсэг бол фигурэнд орсон. Фигур өөртөө нэлээд авдаг байсан. Нэг хэсэг таг чиг болсон. Ягаад таг чиг болсон бэ гэх юм бол Накама ч нөгөө дөнгөж эхэлжсэн тий захиалга цөөхөдөө захиалга аваад байдаг байсан болохоор ерөөсөө яг бүтэн цагаар хийх айгүй боломжгүй болоод за тэгээд сатаарах зүйлсүүд нэг амар олон гарч Накама гэдэг ер нь бол өөрөө ч мэдэхгүй тэгээд аянда хаягдсан. За бас өөр нэг шалтгаан гэвэл ид гоё яг явж байсан бол байхдаа пэйжээ алдсан юм яг сонгуулийн үед байсан юунаас болсон би өөрөө ч мэдэхгүй. Одоо нэг 707 гэдэг слот машины зурагтай нэг хуучин пэйж байж байгаа. Тэр пэйжээ алдаад дахиад эхнээсээ эхэлсэн. За хамгийн эрчимтэй гэх юм бол би яг энэ оны 2 сараас ч юм уу. Die 2 сараас л ерөөсөө одоо ч 3 сар сарын өмнөөс л айгу эрчимжүүлж эхэлсэн. Яг яаж эрчимжүүлж эхэлсэн бэ гэхээр Discord нээсэн. Discord community нээсэн. Тэгээд тэр Discord community-ийн гол зорилго болохоор одоо ингээд Instagram, Facebook гэх мэт social media болон ингээд пост хийгээл хүмүүс яг комент бичээл байгаа болохоос яг ингээд та нартай ерөөсөө ойрхон байж яг үндэ чадахгүй боломжгүй санал хүсэлт авахгүй яг юу сонирхож чинь юу хүсэж чинь ерөөсөө мэдэхгүй Discord дээр болсноор ямар том давуу талтай болж байгаа бай гэхээр миний хувьд болохоор би ингээд та нарын яг юу хүсэж байгаа юу хэрэгтэй одоо юу сонирхож чинь юу тренд болж чинь ямар байна гэдэг зүйлсийг бол айгу өдөр болгон ингээд зүгээр намайг меншн дээр манайхан бичээд байдаг байхгүй ингээрээ тэгээрээ гэл тэр дундаас авах юм байгаа авахгүй юм байгаа. Гэхдээ ер нь дийлэнх нь бодож үзэх айгу хэрэгтэй зөв зөвлөгөөнүүдийг өгдөг. Тэгснээр одоо илүү үйл ажиллагаа ч юм уу цаашаа явах зүйлсүүд сайжирна. Одоо сайжирсаар байгаа. За тэгээд дараагийн зүйл юу вэ гэхээр вебсайттай болсон. Вебсайтыг яагаад хийхээр болсон бэ гэх юм бол ерөөсөө одоо маш олон хүмүүс Facebook дээр дэлгүүрүүд болон хувь хүмүүс ингээд тэгвэл захиалга авдаг болсон. Ингээд захиалга авна тийм 7-оос 14 хоног тэр нь 14-өөс 20 хоног тэр нь ингээд тэр дунд амар төвөгтэй юмуд олон байд. Захиалга авч байгаа хүндээж тэр захиалах гэж байгаа хүндээж тэр за тэгэл ингээд хүүхдүүд ялангуяа дийлэнх нь ингээд жоохон хүүхдүүд фигур ингээд хайж зураг мураг харж яваад нэг амар гоё фигур харцдаг. За тэгэл надад бүр амар их тийм юм тохиолддог гэсэн чинь амар гоё фигурууд ингээд харцдаг. Тэд нөгөө бүгд скейл фигурууд багадаа 500-600 мянган төгрөгийн үнэтэй юм байдаг. Тэгэл 10-20 зураг тийм зургууд олцсон заяа ингээд чатаар явал. Эднэрийг ингээд нэг нэгээр нь үнийн шалгаад өгөөч.
Тэгээд зөвхөн үүний шалгаал зарим нь бүр ингээд олдох ч үгүй 10 жил мөлийн өмнө гарч ирсэн тийм фигурүүд тиймэрхүү зүйл бүр ингээд тийм захиалж байгаа хүний цагийг амар авдаг. За тэгээд нөгөө захиалах гэж байгаа хүүхд чинь ингээд хүлээгээд бас хүлээгээл тэгээд яач ваа болж гэнэ үү хараад өгөөч юм хөөч. Яан зүрийн болно. Зарим нь бүр шууд загнаад ороод тэр заяахан хүүхдүүд идэв тэр амар гайхах жоохон соёлтой баймаар байна шүү гэж хэлбээр санагддаг. Зарим нь олно, үнэтэй олно, хямдхан олно. За ориг нь олдно, хөлх нь олдно тий ингээд харж итэл яг оргийнхан зургийг тавьсан нэг онлайн дэлгүүр мэлгүүр эсвэл табууд ирч гэдэг юм уу байж идэг. За тэгээд хэдэн төгрөг болж байна гэж захиалаад захиалга хийгээд өгчдөг. Тэгээд эренгүүт нөгөөт нь шал зурагнаас өөр тий бүүтлэг дуураймал хийцэн нь тэгээд ирсэн. За тэрий чинь нөгөө хүүхдээ ойлгохгүй яг нөгөө зурга харцсан тийм зурагшаа юм хүлээгээ байж байгаа. Жинхэнэ угаасаа үнэтэй вэ гэдгийг мэдэхгүй хүмүүс зөндөө байгаа. Энэ мэдчлэн амар олон асуудлуудыг ерөөсөө шийдээгээд вебсайт нээсэн. За тэгээд вебсайт бол зөвхөн ингээд манай бараа бүтээгдэхүүн зарагдахгүй. Ерөөсөө та хуучин фигурээ зарах гэж бол манай вебсайт дээр надад хандаад зураг өгөөд байршуулчихад болно. За тэгснээр ямар давуу тал гарч ирж байгаа гэдэг нэгдүгээр тийм нэг цагийг бол аль талдаа маш хэмнэж өгч байгаа. За би энэ дөрвийн фигурыг хайж байна. Тэр хүн рүү одоо ингээд бичгийн орон те чатаар ингээд за надаа юу гэдэг те Tokyo Ghoul-ийн Kaneki-гийн фигурүүд ямар фигурүүд ирэх боломжтой хайгаад өгөөч гэхийн орон зүгээр манай вебсайт руу ороод хайх хэсэг дээр Tokyo Ghoul эсвэл Kaneki гэж бичээд тэр анимегийн тэр дөрүүдийн ирэх боломжтой одоогоор байрсан байгаа бүх бараа бүтээгдэхүүнүүдийг харах боломжтой. Тэгэнгүүт тэр нь хэрэглэгчийн цагийг хэмнэн шууд сонголтоо хийн. За тэгээд хэрвээ яг тэр фигурийн та хуучин фигур заржгаад манай дээр байршуулсан байх юм бол хамгийн түрүүнд өөрийн чинь фигур гарч ирээд худалдаа авалт айгүй хурдан явагдана л гэсэн үг. Мөн дараа нь болохоор нөгөө би өөрөө дандаа өөрийнхөө яг баттай найдвартай гэсэн их сурвалжуудаас бараа бүтээгдэхүүнүүдэд татаж өөрийн одоо вебсайт дээр байршуулж байгаа учраас хөлх юм ирнэ, буруу юм ирнэ гэсэн бол айдас байхгүй. За тэгээд мөн аль талдаа өөрийнхөө болон та хуучин фигурээд заруулж байгаа тохиолдолд нөгөө хүн хүргэлтээр авъя гэсэн тохиолдолд хүргэлтийг 100% бас манайхаас шийдэж өгч байгаа. Ийм зүйлсүүдийг одоо илүү цаашаа сайжруулах гээд ийм асуудлуудыг шийдэх гээд вебсайт нээсэн. За одоогоор нэг 100 гаруй төрлийн өөр төрлийн бараа хвчлэн фигурууд орцсон явж байгаа. Тэгээд цаашдаа илүү сайжрна. Аль болох олон бараа бүтээгдэхүүн байршуулна. Бараа бүтээгдэхүүнийг одоогоор би өөрөө ингээд сул цагаараа нэгээр нь оруулдаг байхгүй вебсайт руугаа. За тэгээд тэрийг ер нь бол жоохон автоматжуулах боломж юу байна гэдэг тэрэн дээр одоогоор ажиллаж байгаа. За ингээд фигурийн одоо юу гэх юм мерчүүдийн асуудлыг шийдэж тийм үү. Тэгээд цаашдаа ингээд манайх зүгээр ингээд юм зараад вебсайтаараа яваад байх юм уу гэвэл бас үгүй төлөвлөсөн юмнууд зөндөө байгаа. Аниме, Япон соёл те одоо зөвхөн аниме биш шүү дээ. Тэрнээс ч одоо ингээд тоглоомод ялангуяа гача геймүүд бол маш их одоо хүмүүс тоглодог болсон байлээ. За Hololive гэдэг VTuber-уудыг бас айгүй сонирхдаг болсон байлээ. Ерөөсөө л энэ нэг одоо хэсэг үгийн хүрээнд байгаа бүх зүйлсийг хамраад яг нэг газар нэгтгэсэн тийм бүхэл болох зорилготой одоогоор явж байгаа. За тэгээд бүр хитийн зорилго бол бичлэгийн хэлсэн шиг яаж хийж байгаад ямар нэгэн байдлаар хизээ нэгэн цагт маш гоё аниме тийм ивент зохион байгуулсан маш гоё олон арга хэмжээтэй. Яг миний энэ одоо адал явдал нэгтгийг хүсвэл манай Discord бол бүхэнд нээлттэй. Та олон зүгээр өөрөө би зөв аваад бусдыгаа хүндэтгээд бусдыгаа зөв харьцахад хангалттай. Тийм нэг токсик хэрүүлтэй тийм community бол миний зорилго биш. Тийм байснаас байгаагүй дээр тийм хүмүүс байснаас байгаагүй дээр зүгээр бандаад гиглээд явчихна. Одоо ерөөсөө ямар ч хамаа байхгүй гэж одоо сэтгэл зүйн мэндэ бодъё. Өчнөө одоо ингээд манай Discord 70 гаруй гишүүнтэй байхгүй юу? Эхлээд нэг 2-7 хоног, 3-7 хоног. Тэгээд одоогийн байдлаар бол ямар ч тийм асуудал байхгүй. Бүх юм окей явж байна. За тэгээд хүн олон болох тусам нэг тийм жоохон менеж хийгээд хэцүү болох ч юм уу гэдэг юм орж ирэл байгаа л да. Угаасаа төгс бие зүү авч явдаг бүх хүмүүс байна гэж угаасаа байхгүй тэрийг мэдж байгаа. Ямар нэг юм бэлээ. Тийм болохоор нэлээд хатуу байна. Модераторуудаа ч гэсэн админуудаа ч гэсэн хэлэн ерөөсөө за жоохон тийм алдаа гаргаад нэг хэлээд нэг сануулаад нэг нөтлээд болохгүй тийм улам тэгээд байх юм бол хамаагүй ард нь юу гэж ирнэ үү яана зүгээр хэлээ явчаарай. За тийм байна. Тэгээд вебсайтаас хэрхэн захиалга хийх вэ? Заавар бас оруулах байх амар нуушчих шиг боллоо. Өөр олон аниме контентууд цааш орон та нар мөн контент хэсэгт коммент хэсэгт ямар контент харуулаар ямар байна тэрийг
үлдээгээрээ тэгээд манай Discord серверт орж болно. Discord дээр бол everyday өдөр болгон үнэхээр нэг завгүй биш бол өдөр болгон үйл ажиллагаанууд явагдана. Хоорондоо зүгээр ярина, цуг аниме үзэн, цуг тоглоно, нэгэндээ шинэ зүйл олсон зүйлсүүдээ хуваалцсан, дуртай дуунуудаа хуваалцсан, дуу сонсон. За ерөөсөө Discord дээр амар олон perks-ууд байгаа. Тэгээд нэг дээрээгээ зөвлөж байна. За ийм байна. Тэгээд дараагийн бичлэг хүртэл баярлалаа.